Сайн байна уу? Эрхэм багш нар, ажилчид, эцэг эхчүүд болоод Энхрийн бяцхан үрс минь. Улаанбаатар төмөр замын хүүхдийн секторын харьяа Бамбарууш 177 дугаар цэцэрлэгийн хамт олон та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Бамбарууш цэцэрлэг маань олон жилийн турш хүүхэд бүрийг хайрлан хамгаалж, тэдний хөгжлийн онцлогтой тохирсон сурч өсөх орчныг бүрдүүлэхийг эрхэмлэн ажиллаж ирсэн юм. Анхны өдрөөсөө эхлэн тэд хүүхдийн инээд, багш нарын сэтгэл, эцэг эхийн итгэл дээр тулгуурлан хайр, халамж, хөгжил дэвшлийг эрхэм зорилгоо болгож иржээ. Өнөөдөр Бамбарууш цэцэрлэг маань чадварлаг, туршлагатай хамт олонтой, орчин үеийн сургалтын орчинтой, бяцхан сурагч бүрт эерэг туршлага, аз жаргал бэлэглэдэг байгууллага болон өсөж хөгжсөн байгаад бид бас баярлаж, бахархаж байна. Бидний үр хүүхдэд итгэл найдвар болж бидэнтэй хамт байсаар ирсэн эрхэм багш нар болоод цэцэрлэгийн хамт олондоо талархлаа илэрхийлье. Түүх дөртөө Бамбарууш. Аав ээж бүхний итгэл найдвар болсон алдрай үрсийн минь амьдралын түлхүүр, амин хэлхээтэй сэтгэлийн уяатай амар амгалангийн өртөө Бамбарууш цэцэрлэг. Бахархаж хүндэлмээр хамт олон бусдад дуулгамаар сэтгэлд дулаахан орчин, балчир үрсийн минь хөгжин торних Бамбарууш цэцэрлэг минь хамгийн нандин. Төмөр зам хэмээх овогтой түмэн олноор хайрлагдсан түмний үрсээр хүрээлүүлсэн түүхт 70 жил. Баярын мэнд хүргэе. Мэндчилгээг минь үзсэн та бүхэндээ баярлалаа. Баяртай найзуудаа, баяртай хүүхдүүдээ түүхт 70 жилийн ойгоороо эргэн уулзацгаая.